Монгол улсаас хамгийн анх сансарт ниссэн зоригт тугал Бөөрөө. Бөөрөө, бөөрөө. Би бүр өөрөөрөө бахархчлаа. Аа. Хөөе. Гоё үлгэр үзвэл ямар вэ? Тэгээ л да. За. Бүр сэтгэл хөдөлчлөө. За, үлгэрээ үзье да. Гоё да тий, Бөөрөө. Тий. За, үлгэрээ үзье. Эрт эрт цагт нэгэн доголон шазгай долоон бор өндөгтэй амьдран суудаг байжээ. Гэтэл нэгэн өдөр үнэг ирээд "Өндөгнөөсөө надад нэгийг өгөөч" гэхэд шаазгай "Би танд өндөгнөөсөө өгөхгүй" гэхэд үнэг "Тэгвэл би алсын газраас тоос татуулж ирээд алтан олиусыг чинь хуга мөргөөд 13 үдийг чинь хуу зулгаана даа" гэж айлгажээ. Шаазгай хүү айсанд болоод нэг өндгөө өгч гэнэ. Тэгсээр байгаад үнэг энэ үгээрээ шаазгайг айлгаж өдөр бүр нэг өндөг авдаг болжээ. Тэгсээр байгаад шаазгайд ганцхан өндөг үлдэж гэнэ. Шаазгай хүү уйлж суужээ. Уйлж суутал нэгэн охид нь гарч ирээд "Шаазгай, шаазгай, чи юунд ингэж уйллаа вэ?" гэж асуув. Шаазгай "Би уг нь долоон сайхан өндөгтэй байсан юм л даа. Гэтэл нэг өдөр үнэг хүрч ирээд өндөгнөөсөө өгөхгүй бол алсын газраас тоос татуулж ирээд алтан улиасыг чинь хуга мөргөөд 13 үдийг чинь хуу зулгаана даа гэж айлгасаар байгаад ганцхан өндөг үлдлээ. Одоо би яах билээ?" Гэтэл охид нь "За, чи үнэгийг ахиж ирэх юм бол үнэг нөгөө нэг үгээ хэлэх байх. Тэгвэл чи алсын газраас тоос татуулж ирэх туурай чинь аль вэ? Алтан улиасыг минь хуга мөргөх эвэр чинь аль вэ? 13 үдийг минь хуу зулгаах савар чинь аль вэ гэж асуугаарай гэж хэлээрэй" гээд охид нь цаашаа явжээ. Тэгэж байтал үнэг ирээд "За, шаазгай минь, үлдсэн ганц өндгөө өг дөө" гэжээ. Шаазгай "Би өндөгнөөсөө өгөхгүй." Гэтэл үнэг "Тэгвэл би алсын газраас тоос татуулж ирээд алтан улиасыг чинь хуга мөргөөд 13 үдийг чинь хуу зулгаана даа" гэжээ. Шаазгай "Алсын газраас тоос татуулж ирэх туурай чинь аль вэ? Алтан улиасыг минь хуга мөргөх эвэр чинь аль вэ? 13 үдийг минь хуу зулгаах савар чинь аль вэ?" гэж хэлжээ. Үнэг уурлан "Энэ үгийг чамд хэн зааж өгөв?" Гэтэл шаазгай "Тэр охид нь зааж өгсөн" гэжээ. Охид нь "Би энд байна" гэж цааш зугтааж явжээ. Ингээд шаазгай нэг өндөгтэйгээ амар сайхандаа жаргажээ. Шүлгээ анхааралтай сонсоорой. Оо сундуй зуны нар мөхөөлдсөнд дуртай. Амттайхан мөхөөлдсийг минь алтан нар долоочхлоо. Харсаар байтал хайлуулад хамтдаа бид идчихлээ. Сүүдэр нь халуун ч зуны нар сүүтэй мөхөөлдсөнд дуртай юм даа. Шижир цацрагаараа мөхөөлдөс амтлахад сэрүү татаад сайхан л байгаа даа. За, сайн уу, үгүй дээ? Сайн. Ой. Юу? Ямар гоё юм бэ? Ойрд ийм сайхан хоолой сонсоогүй. Дахиад сайн уу, үгүй дээ? Сайн. Аа. Гоё шт. Би вэ штэ. Эрэгтэй байгаа зү. Аха. Намайг зарим хүүхдүүд намайг эмэгтэй юм уу гээд идэв шт. Харваа сайхан гоё тухайд байж байгаа чинь тэ? Тий. Өдөөд идэх юм уу хаашаа? За. Та хоёроос чинь сонь сайхан их байгаа ах та. Ингээд хэдэн настай? Би 9-тэй. Би 11-тэй. Аа, сайхан нас шүү. Би тэгтээ нэг настай. Яадаг нэг настай тугал ярьж болохгүй гэсэн үйл байхгүй шүү. Байхгүй л дээ. Тэ? Тий. Тий. Ярьшиг л байна. Байвал тэр хуулийг гаргаад ир гээд тэгдгийг хаяа би. Харин. Манай инжир чинь манай инжир хөөрхөн байгаа биз. Аха. Инжирээ. Чи энэ хоёрт өөрийгөө жоохон танилцуулчаач. Намайг Сонин Баярын инжир гэдэг. Би 5 дугаар сургуулийн 2 А ангид сурдаг. Тэгээд манай бас хөтлөгч охин. За. Та хоёр чинь тэгээд дуу шүлэг мүлэг гэж мэдэх үү? Мэднэ. Ой, ямар дуу? Хүй. Та хоёр арай хипхоп мипхоп дуу сонирхдог юм биш үү? Аа, болно шүү дээ. Тийм үү? Тий. Би бас хипхоп дуу сонирхдог шүү дээ. Би тэгтээ нууцхан бас рэпер мэрэпер болдог юм уу гэж бодсон л доо. Даанч яриад очихгүй юм шиг байлээ. Тэгтээ зүгээр нөгөө хипхоп дуу сонсох бол дуртай. Дагаж магаж дуулж чадна. Та хоёр тэгвэл гоё хипхоп дуу дуулчаач. За. За, ямар дуу? Бяцхан үлгэр дуу. Бяцхан үлгэрээ. Тий. За, тэр чинь яаж эхэлдэг билээ? Та хоёр ямар ч байсан дуулцгаа. Би ардаас чинь түүрээ дуулъя за юу. За. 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 Өглөөхөн түүний зүг Чанга дуул даа энэ гоё юм гоё. Өглөөхөн түүний зүг явах ёстой хөгжим болно. Аялгуулна. Аялгуу биз. Аялгуу маань чиний зүг нисэх болсон. Түүнийг наруулан дундаас түр минь хэн чарсан дурлаан. Хүүгийн сэтгэлийг булааж үлгэрийн минь цаг хугацаа е. Номны минь хуудсан дээр бяцхан шороо тогтсон байлаа. Гарчгийг нь сөхөөд харахад өгсөн нэр нь уйлан хахан хүү. Өрөөний буланд сандал дээр тухлан эхнийх нь хуудсан үлгэр ингэж эхэлсэн байлаа. Намайг гон хүлээж байгаа гитараа барин түүнийг илүү явах зан зураа түүнд дуулахдаа болж шууд би аль нөгөө гар тарсан өн бүр юм тоглох ангуудаа түүнд төхөгсөн гэтээ миний өгч цэцэг салсан минь хөрөх болоо өн будажсан бэцэг ходуулын язгуур мэндэлсэн байхгүй үлгмөр өн цэргээ дагуулсан тэг надад төлөв байхгүй жалах зэрэг байлаа чээж минь гаал түндэ амиа өгöd бэлэн байлаа ус байвал чөлөө байвал араатнаас зугтаж байхад баян сүг тэргийн тухалж очих газар төрүүлээ дулын цан ирж хөрдний үүднээс харах мунган зэрэг ирж ордоос нь харахад баян ордон дотор байлаа дахиад ноцоор тэгтэн дээр нусдаж байлаа цэцгээ би ойрхоод гитараа хүүлөөд түн дуулах дуугаа уян луулан уулан дээр дуулаа түн төрсөн болов уу тэр сонсох болов уу уянгалаг дуу минь нулимстай цуг асгаран дууслаа. Өглөөхөн түүний зүг явах ёстой шалтгаан минь тэр охинтой уулзах байсан. Аялгуу минь чиний зүг нисэх ёстой шалтгаан минь ердөө тэргүүнж түүний наруулан дундаас түн минь хэн чарсан дурлаан хүүгийн сэтгэлийг булааж үлгэрийн минь цаг хугацаа е. Өглөөхөн түүний зүг явах ёстой хөгжим болоод аялгуу минь чиний зүг нисэх болсон. Түүнийг найруулан дундаас түн минь хэн чарсан дурлаан хүүгийн сэтгэлийг булааж үлгэрийн минь цаг хугацаа е. Yeah, yeah. Гоё штэ. Чи ямар лаг үгэлт юм бэ? Зүгээр ээ. Йоо, бүр яг дуулж штэ өө. Би энэ дууг тэгэхдээ нэг 2 3 удаа сонсч ирсэн л доо. Сурах гэж та сурч чадахгүй байл чинь. Уг нь бүр хурдан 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 яа. Миний бүр толгой эргээд. Сурах гэж хэл ороод л тоо ёстой чадахгүй байл. Чамд харин ирээдүй штэ. Чи бүр сайн хичээх юм бол сайн рэпер болж чадах юм шүү. Рэпер мэпер бол их сонирхдоггүй, зүгээр л хипхоп сонсоод зарим таалагдсанаа сураал тэгэл найр майр болохгүй дуулаад явчихдаг. Аа, хөөе, наад дуун дээр чинь түрүүн гүнж мүнж гээд хэлсэн үү? Тий. Харин Ингэхэд биш штэ. Та хоёр найз охинтой юу? Yes. Байгаа мó? Байгаа. Би ч бас найз охинтой шүү дээ. Та хоёрын тэгээд хоёулаа найз охинтой юм уу? Тий. Тий. Хэр удаж байгаа? Би бол нэг Нэг хоёр жил болж удаагүй. байгаа. Аа, та хоёр чи юу лагийн? Хоёулаа найз охинтой. За. Тэгээд найз охидуудаа баярлуулж гин үү? Ер нь бол ойрын хэдэн жил бол тий. Ойрын хэдэн хоног жоохон баярлуулаагүй. Баярлуулж байгаа. А, баярлуулж байгаа юм уу? Тий. Энэ бол баярлуулж байгаа. Би нөгөө ойрд уулзаагүй болохоор бол баярлуул. Санаж гин үү чи? Аха. Аргагүй би яа санаж байна. Би уул нэг хөөе. Нэг бэлэг авч өгье гэж бодоод байгаа байхгүй юу? Одоо удахгүй төрсөн өдөр нь болох гэж байгаа. Аа. Тэгээ юу авч өгөхөө мэддэггүй. Охидууд ер нь юунд дуртай байд юм бол та хоёр надад жоохон зөвлөгөө өгөөч тэгүү. Цэцэг эсвэл Барби марби л авчихгүй дөө. Барби. Эсвэл даашинз машин тэгэл. Манай найз охин одоо 2 настай л да. Хоёр настай бол тэгэл. 2 настай охин одоо юу сонирхох юм бол? За. Тоглоом байж болох юм. Тоглоом моглоом байж болд юм болов уу те? Нөгөө байшинтай Барби марби. За яах вэ? Би жоохон эгчмэд охин сонирхдог юм аа. <laughs> Та хоёр ямар охин сонирхдог юм? Оо, тэр бол надаас 1 2 3 1 нэг нас ордог. Надаас нэгээр Аа. Би бол эгчмэд охин сонирхдог. Та хоёр бол дүүмэд охин сонирхдог юм байна те? Тий. Ер нь тэгэж хэлж болно. Энэ талаараа та хоёр аав ээждээ хэлсэн үү? Найз охинтой болсон гэд Аав бол мэднэ. Ээж ч гэсэн мэднэ. Дэмжиж гин үү? Аха. Би бол хэлээгүй. Би бол хэлээгүй л байгаа л да. Тий. Тэгэхдээ удахгүй хэлнэ. Би чинь найз охинтойгоо бүр хуримаа ийн гэж боддог шүү дээ. <laughs> Хуримаа гээд бүр 7 8 9 10 хүүхэдтэй болно гэж боддог. Та хоёроос хуримаа ийн үсттэй. За хийх хувьд хийх л. Хийх л ах та. За ямар ч байсан найз охинтой. Яа, та ч өстө дог юм аа. Надад үнэхээр их таалагдлаа. Та хоёр биш тэр нөгөө компьютер компьютер хэр их тоглож байна. Би бол би манайд бол компьютер байхгүй, зүгээр утсаа л. Би бол ойр тоглохгүй байгаа. Тэгээ би хөдөөнийх болохоор л. Дахиад биш үү өөр дуу байна уу? Аа, Ганган цагаан. Нэг нэг рүү дуулж. За тэгсэн. Өөр За та эхлээд бол. Чи эхэл. За. За. Чи юу дуулах? Хөөе. Нутгийн дуу дуулж байгаа. Ямар дуу? Нутгийн дуу гэнэ. Уртын дуу юу? Нутаг. А, нутгийн дуу юу? Тий. Болно шүү дээ. Дуулчаач. За. Дөрөв шүрэгэн халуурах хүмүүсний сороотой түмэн хүлээгийн тоо симрэн этэстэй унаг бүхэн босоо төрөх ерөөлийн авшигтай улсын наадам төрүүлэх торгон эртээ дэргэдээс мундах шижир алтан нартай дэлхийн энтэй цэлгээ тэр удам нутагтай халахын сайр тровэнд номогтой хараагулан үзэх талын агуйтай хувьтай олон байсан алтан овоо. Уншуу сангаан нураа.. Эрхийн мөр сэргээсэн ширийн богдоо сэргээн гулч өгөлсөн өрөхийн булга газар дөргүүлж давлгаалах цэрийн сүрэгтэй гарын эртээ дэргангийн ухаан төрх чуултай эзэн мэнлэг уртын дуун шуранхайтай ылсасан дэрлэх зутал хайрхантай хувтай байсан алтан овоо хүн шувуучулсан ган нураа эрхийн сэргээсэн шилийн богдоо эсэргээл гол чөкөлсөн өрөхийн булга эсэргээл гол чөкөлсөн өрөхийн булга. Өө, баяр хүргэе. Чи ямар лаг юм бэ? Чи бүр дуучин юм шүү. За бараг л Өглөөл өгөл чинь дуулуул дуучин та хоёр бүр үнэхээр лаг байна. Хөөе. Юу? Хөдөөний хүүхд гэхэр чинь чи хөдөө өссөн гэсэн үг үү? Тий. Амралт мамралтаараа хөдөө явдаг уу? Үгүй угаасаа хөдөө. Угаасаа хөдөө байд юм уу? Ямар гоё юм бэ? Сургууль сураал тэгэл Аа. хөдөө нөө. Би нэг юм асууж болох уу? За. Одоо ингээд зарим хотод байдаг хүүхдүүд байдаг штэ. Аха. Тэр хүүхдүүд ингээд мал мэдэхгүй. Томчууд нь ч гэсэн ингээд таван хошуу мал мэдэхгүй. Очингуутаа хурганы төлийг ишиг мишиг тугал мугал гэж андуурч хэлээд байдаг штэ. Аха. Тийм хүүхдүүд зөндөө байгаа штэ. Чи тэр хүүхдүүдэд зориулаад нэг юм хэлээч. За. Хонины төлийг хурга, ямааны төлийг ишиг, морины төлийг унага, үхрийн төлийг тугал, тэмээний төлийг ботго. А харин ботгоны эцэг малыг буур, тугал үхрийн эцэг малыг бух, хонины эцэг малыг хуц, ямааны эцэг малыг ухан, адууны эцэг малыг азарга гэнэ. За. Мундаг. Энийг чинь мэдэхгүй хүүхдүүд зөндөө байд юм байл шүү дээ. Аа, өмнө нэг хүүхэд ирчээл тэгэл андуурал явцсан. Харин тий. Тэгэхээр одоо энэ томчууд тий хүүхдүүдийгээ хөдөө мөдөө дагуулж аваад тэрийг нь зааж өгөх ёстой байхгүй юу тий? Тий. Би гайхаад байдیں۔ Юу? Нөгөө мах идэх дуртай юм байж ич малаа мэдэхгүй. <laughs> Тэгсэн хэрнээ хорхог баадаг шорлог гой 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 идий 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 гэлээдэг. Тэгээ хурга ишиг хонь ямаагаа ялгахгүй. Тэнд нь би жоохон дургүй байдаг байхгүй юу? Хөөе. Нөгөө дүү нь дуулах юм уу? Би дүү нь биш ах нь. Дүү нь биш ах. Ах нь юм уу? <laughs> Оо яана уучлаар. Тэгвэл ах нь дуулах юм уу? Дуулна. Дуулчаач. За ганган цагаан. За ганган цагаан дуулчих. За. Чимээгүй дэргэ чи хараа сууя би болохоор чамайгаа час исэн жаргал чумбан сохтыг хаяа чамтайгаа Цээжний хоймор чамд өгсөн би ай би байгаа. Цэнгэл торгож битгий надаас бариарай чи зайгаа. Залуухан бүсгүй намуухан алган аюултайхан айс айс. Зүргүй элэн зүггүй хүү үгүй түлэн үйс үйс. Чи чихэр байсан бол чамайг чагнаад өгсөн. Чи чанга чимээ байсан бол чамайг чагнаад татгасан. Гангарч болдгүй ганган цагаан гантиг сувдан бэлцэг минь. Амсаж болдгүй эндрий ганцхан амтан дэмцэн амраг минь. Санаанаас гардаггүй сайхан шүлэг шиг мартахын аргагүй кино шиг. Яасан янзын амьтан бэ? Яагаад заавал чи юм бэ? Эй, девочка, е ты мой сердечко, ты как бабочка, нам я как цветок. Хар үзэгдэхээр хайрт минь гэж бичүүлэх гээд цав цагаахан төрөө юу миний нандин энхрийнхэн яйдаа бэ чамд үзэл үзэх юмсан хавдай хүртэл зөрчил юмсан чөлөөтэй найдыг сансан жаахан тэнэг чиний мэнд чамар гараар орсон хэрвээ чамайг зүүдэлбэл сэрхийг би лав хүсэхгүй хэмжээ дамжаа байдсан бол. Чамайг юутай жишихгүй. Эдгээр цээжинд багтаагүй. Ийм их хайрыг чамд өгье. Инээдийн гоё аялгауг минь чи ирээдүйд бэлэглэж авах жил. Гангарч болдгүй ганган цагаан гантиг совдон бэлцэг минь амсаж болдгүй өндрий ганцхан амтан дэмцэн амраг минь санаанаас гардаггүй сайхан шүлэг шиг мартахын аргагүй кино шиг яасан янзын амьтан бэ? Яагаад заавал чи юм бэ? Эй, девочка, я Тимо, сердечко, а ты как бабочка, нам сидя как цветока. Яа, болцсон уу? За баярлалаа. Баярлалаа. Та хоёр хэлэгч үг алга үнэхээр мундаг юм ба. Манай энэ та хоёр шиг байж штэ. Зөндөө олон хүүхдүүд манай нэвтрүүлэгт ордог байхгүй юу? За. Та хоёроос ч дүү, та хоёроос ч ах, янз янзын хүүхдүүд ордог. Тэгээд тэр найзуудыг маань үзэхийг хүсвэл та нар манай малчин телевизээс очиж үзээрэй. Малчин телевизийг зурагтан дээрээ тааруулж байгаад үзээрэй. За юу? За. За. Хөөе, ингээд цаг нилээ явчих шиг боллоо тий. Харин Тэ энэ. Тий. Та хоёрыг бүр зөндөө удаачлаа, зөндөө дуулуулаад зүгээр үү найзуудаа? Зүгээрээ. Хөөе. Зүгээрээ. Би нэг удаа би ингээд бас зуны амралт болохоор байна штэ. За. Хөдөө чи очиж болох уу? Болоо. Болно. Инжир бид хоёр тэгээд бас би Мөөрө гэдэг дүүгээ дагуулад очиж болох уу? Тэг тэг. За. Одоо бүгдээрээ тэгвэл нэвтрүүлгээ өндөрлөхгүй бол цаг бүр нилээ явчихжээ. Харин Гадаа бороо орж байгаа чимээг сонсож байна уу? сонсож байна. Арай ширүү орж байна те. Харин тий. Энэ бүр улам ширүүсэх юм шиг байна. Бүр ширүүсхээс өмнө бүгдээрээ гэртээ харьдаг уу? Тэгээ. Тэгээ. За тэгье. За. За. Нэгэн зэрэг баяртай гэд хэлчихье. Тэгчээ гэс явъя. За. 1 2 3 и Баярлалаа. Yo.